Гишүүдийн мэндийг даяаръя. Энэ эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүнийг томилох шинжээчийг бид одоо энд сонгох гээд байна. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн бас гишүүнээр томилогдох хүнийг одоо бас нэг дэвшигчийг сонсголын зохион байгуулахад оролцох юм хөндлөнгийн шинжээчтэй. Тэр шинжээч гэдэг чинь бол эксперт шүү дээ. Тухайн асуудлыг бүрэн мэддэг, тухайн асуудлаар мэргэшсэн, тэрнээс гадна маш одоо нарийн дүгнэлт гаргадаг, үнэлгээ өгч чаддаг ийм л хүн байх ёстой учраас ийм одоо гэж өөрсдөө ойлгож нэрээ дэвшүүлж байна гэж ойлгож байна л да. За би хэн Цэрэндулмын анкетыг үзсэн. Цэрэндулам одоо нэр дэвшигчтэй бол нэг хайхтар яриад юм алга. Угаасаа энэ салбарын хүн байна. Салбараас гадна одоо ч гэсэн төрийн бус байгууллагаар ажиллаж байгаа учраас сохи түвшний үнэлгээ өгч байх гэж одоо бас найдаж байна. Харин би Мөнхсоёл одоо нэр дэвшигчийн хувьд бол жоохон эргэлзээд байна. Ер нь та ч гэсэн нэрээ дэвшүүлэхдээ сая одоо асуулт хариултаа хэлээд байна шүү дээ. Би одоо цаашдаа энийг сонирхно гэж. Цаашдаа сонирхож байгаа хүнээр бид нар эксперт хийл гэж ерөөсөө болохгүй. Одоо их хурлын гишүүдэд би зориуд хэлмээр байна. Аливаа ажил бол бүгдээрээ мэргэшсэн байх ёстой. Мөнхсоёл гишүүн маань одоо нэр дэвшигч бол өөрөө одоо хүсэл сонирхлоороо нэрээ дэвшүүлж байгаа нь сайн хэрэг. Энийг бол хэн ч одоо бас үгүйсгэхгүй. Гэхдээ бас та чинь доктор хүн, бас энэ чиглэлээр энэ судлаач хүн байна. Би хаана одоо эксперт байж болох уу, хаана байж болохгүй гэдгийг бол бас өөрөө мэдэж явах ёстой гэж ойлгож байгаа учраас би бол таныг бол бараг нэрээ татаасай гэж ойлгож байна шүү. Тэгж тэгэх нь зөв. Өнөөдөр сурах гэж байгаа хүнээр бид маргаашийн шийдвэр гаргуулж болохгүй шүү дээ. Аль хэзээ энийг мэдсэн хүн ирээд энэ дээр бол оролцоод за энэ хүн бол болно болохгүй гэдэг бидэнд бол шийдвэр гаргахад хөндлөнгийн одоо төвшинд бол бидэнд туслах зөвлөх л үүрэгтэй ийм л хүн байхгүй. А нөгөө түр манай байнгын ороонд ч гэсэн бид одоо нөгөө энэ ажлын зохион байгуулалттай холбоотой тодорхой анкетуудыг авахдаа зөвхөн үнэлээл энэ чинь нэг амархан ажил шүү дээ. Болох юм болохгүй юм гэдгээр оруулж бас болох байх аа гэсэн одоо ийм юутай байна. Гэхдээ та бас зөвөр ойлгоорой. Бид одоо хатуу хэлж байгаа боловч бид ажил хэрэг шүү. Үндэсний хэмжээний ажил хэрэг. Бид энэ нийгмийн даатгалын үндэсний зөвлөл ч бай, манай эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн хамгийн том асуудал нь засаглалын бидэнд бол сорилтууд байгаа шүү дээ. Засаглалын сорилтыг давахад шаардлагатай шийдвэр гаргахад оролцогч тэр үндэсний зөвлөлийн гишүүнийг бид нар томилохын тулд хөндлөнгийн одоо шинжээч авчирсан чинь тэр улсууд маань шаардлага хангахгүй асуудал яригдж байгаа бол энийгээ бид энд илэн далангүй л ярьж байгаа асуудал шиг гэдэг хэлье. Баярлалаа. За, илүү санал байна тий. За, Өөрүнтуяа гишүүн асуултаа асууна.